цирк гэдэг бол яг худлаа юм шиг үнэн, илб гэдэг юм бол яг үнэн юм шиг худлаа байдаг. За ер нь би сургуульд байж байхдаа нэлээд бага байж байхдаа цирк үздэг байсан. Тэгээд циркийн майх ингээ тэр үед л нэг иймэрхүү байдаг байсан. Тэгтээ яг одоог бодох юм бол арай нэг жоохон тийм хялбархан дүгнхэн тиймэрхүү циркийн асрууд майхнууд байдаг л да. Тэгээд одоо бид нар дахиад өнөөдөр энэ циркийн асард ирсэн байж хахад за яг энэ асар дотор одоо бас Монгол улсаас өргөдөж ирж байгаа одоо циркийн баг хамт олон энд бас тоглож байгаа юм байна. За би одоо өнөөдөр нэг гайхамшигтай хүнтэй танилцж байна. За тэгээд өөрөө одоо энэ циркэд олон жил ажилласан гэсэн тийм ээ. За тэгээд ер нь би таныг танилцуулахаас та миний дэргэд байж байгаа юм чинь та өөрийгөө танилцуулж байгаа шүү дээ тий. За би бол циркийн жүжигчин Монгол улсын гавьяач жүжигчин Амар Төвшин гэж хүн байна. Циркийн урлагт бол одоо 30 гаруй жил одоо суралцаж ажиллаж амьдарч байгаа ийм хүн байна. Ер нь таныг ингээд хараад байхад 30 хүрсэн юм уу гэмээр юм шүү дээ. Тий. Ер нь бол яг би 30 бол нэлээд нас бол давж яваа. Гэхдээ яг бид нар нэг урлаг соёлын ажил хийдэг. Багасаа бас ингээд бэлтгэл сургууль хийгээд явж исэн болохоор одоо таны харж байгаагаар бас тэгж харагдчихэж болох юм. Тий. За тэгвэл одоо таны хувьд энэ циркэд одоо баг насаараа ажиллалаа гэж хэлж болох шүү. Тийм ээ. Гэхдээ одоо энэ удаа бас ингээд нэг багийг ахлаад даргалаад өөрийнхөө гарын шавнырыг одоо улсдаан биш улсын гадаадад тийм ээ одоо хятад ингээд хөрш орондоо авчираад ингээд тоглуулж яхад ямар шүү вэ ер нь. Тий бид бүхэн бол одоо бүгд найрамд хятад ард улсын Бээж хотод зогсож байна тийм ээ. Энэ асар цирк бол одоо дэлхийн хамгийн алдартай одоо акробатын циркийн жүжигчид одоо энэ ч чуулж нийлж нэг хамт олон болж одоо бид бүхэн ч ажиллаж байна. Тий миний хувьд бол одоо яг өөрийн гарын шавнартайгаа энд урилгаар ирсэн Монгол улсаа төлөөлөд оролцоод явж байгаа. Яг хаанаас ямар урилга өгсөн бэ? Бид бүхэн одоогоос 2 жилийн өмнө 2024 онд Монако Вант улсын Монте Карло гэдэг одоо хот байдаг. Тэнцээ дэлхийн циркчдийн олимп одоо Оскар гэж ярина л та. Тэнцээ бол одоо дэлхийн хамгийн чансаа өндөр, хамгийн шилдэгүүд одоо тэнцээ өрсөлддөг, тэнд тэмцэлддэг, тэнд тэмцээн болдог. Тэнд бол манай хамтлаг бол одоо оролцож тэнцэнээс одоо мөнгөн цом авч исэн түүхтэй. Тэгээд энэ шугамаараа бас бид бүхэн олон түмэнд танигдаад тэгээд одоо тэр шугамаараа энэ ч өргөдөж ирсэн байна. За тэгвэл одоо та нарын энэ удааны болж байгаа энэ арга хэмжээ нь яг ямар агуулгатай, ямар нэртэй арга хэмжээ болж байгаа юм бэ? Энэ бол одоо Бээжин хотод одоо зохион байгуулагдж байгаа одоо Бээжин хотын улсын цирк. Дээрээс нь одоо Бээжин хотын одоо урдаа барьдаг хамгийн чансаа өндөр жүжигчид одоо дэлхийн түрүүн би танд урьдлаа дэлхийн циркийн шилдэгүүд нэгсэнд энэ ч чуулж байгаа гэсэн үг. Энэ бол одоо Бээжин хотын бас энэ дүүргийн одоо даргын ивэлд ор зохион байгуулагдж байгаа гэсэн үг. Тэгээ энэ бол мэдээж ард олон лууга чиглэсэн одоо соёлын үеийг тарьж байгаа ийм л ажил болж байгаа л да. Анх эхлээд одоо бага бүрдүүлж яхад бас хэцүү л байсан байх та. Тий, ер нь бол альва юм бол эхлэхдээ хэцүү байдаг шүү дээ. Ер нь бол амаргүй л байсан. Гэхдээ бид бүхэн нөгөө хүсэл зорилго нэгтэй энэ урлагтаа бас хайртай учраас бид бүхэн бол одоо тэр тухайн үед одоо бид бүхэнд таарж исэн тэр бэрхшээл тэр зүйлийг бол бид бүхэн даваал гарч исэн. Тэгээ одоо бол бас сайхан амжилтаа баттгахын төлөө, ахиулахын төлөө ингээд сайхан залуучууд бид нар ингээд ажиллаж амьдарч байна да. За ер нь тэгээд цирк гэдэг бол одоо энэ цирк болоод илүү хоёр чи шал эсрэг хоёр юм байдаг. За нэг нь бүх юм нь худлаа байдаг. Тэгтээ цирк бол бүх юм нь үнэн байдаг. Тэгээд харсан хүн болгон ингээд бүр цаанаасаа бишрээ догтлоод тийм ээ. Тэгэхэд одоо хүмүүст ингээд нэг маш охорхон цагийн маш хоромхон зургийн юмыг харуулхад бас их л цаг хугацаа шаардаж бэлддэг байх та тий. Тэглгүй яг ер нь одоо энэ 10 минутын үзүүлбэрийг одоо та бүхэн сая ингээд үзэгчдийн танхимд суугаад үзэж байгаа энэ зүйлийг бид бэлтгэхийн тулд дор хаяж 10 жил хэрэгтэй болдог. 10 жил бэлтжээж өнөөдөр бид бүхэн энийг үзэгчдийн хүртэл болгочдөг. Ер нь бол тэгээ та түрүүн хэллээ илб цирк хоёр бол хоорондоо бас жоохон адилгүй гэж
циркийн нэг төрөл илэг боллоо. Гэхдээ илэг бол одоо таны хэлж байгаагаар бол мэдээж тэн чинь арга ухаан сийлж ингээд ерөнхийдөө элбийн үзүүлбэрүүд явуулдаг. Бидний хийдэг төрөл жанр бол бид нар акробатын жүжигчид учраас бид бүх зүйлийг боддоор амьдаар өдөр болгон хийдэг гэсэн үг. Ер нь бол. Тэгэхээр бол бид бүгдийн хийж байгаа ажил, бид бүгдийн хийж байгаа зүйл бол хүний биеийн хилэмжээр оюун санаагаар өгүүлж болох дээд хязгаарыг л бид бүхэн өдөр болгон хүмүүст үзүүлж энэ олон хүмүүсийн уухаан төрөлдлөг, энэ олон хүмүүсийн сэтгэлийг нэгсэндээ хөндөж догтлуулдаг гэсэн үг ерөөсөө. Тийм, ийм л ажлыг бид бүхэн одоо өдөр болгон хийгээ явж байна да. Гэхдээ одоо яг таны ирээдүйн одоо зорилго юу вэ? Хүсэл мөрөөдөл одоо байгаад байх те. Гэхдээ байлгүй яг хүн чинь нөгөө хүний мөрөөдөлд ямар хязгаар гэж байх биш. Мэдээс мөрөөдлийн одоо чиглэл бид бүхэн угаасаа хөдөлмөрлөдөг. Тэгэхээр мэдээж бид бүхэнд бол төлөвлөсөн мэдээж одоо улсаа төлөөлөд олон илүү бас өөрсдөө хийсэн бүтээсэн зүйлийг баттгах илүү цаашаа бас ингээд түүчэлж авч явах гэсэн мэдээж юм хүсэл мөрөөдөлтөй том зорилго тавиал ингээд бид бүхэн ажиллаж л байна. Хөдөлмөрлөж байна. Ер нь одоо таны хувьд одоо мэдээж одоо багасаа л энэ циркэд оролцсон. Тэгээ та анх өөрөө одоо яг ямар мэрэгжлэр гэх юм уу эсвэл одоо аль хэсэгт нь тоглодог байсан бол. Тийм Монгол улсын гавьяа жүжигчин Арднаа Озрын нэрмжит циркийн сургууль гэж одоо Монгол улсад байгаа. Тэр сургуулийг бол би 4 жил яг мэрэгжлийн багш нарын удирдлагад ор бол одоо сурж төгссөн байдаг. Тэгээ энэ цагаас хойш бол би яг одоо хүч тамирын гайхамшиг акробатын жүжигчнэр бол одоо төгсөж исэн байдаг тэр сургуулийг. Тэгээд цирктэй Монгол улсдаа цирктэй ажилд ороод ингээд миний ажил амьдралын гараа эхэлж илаа. Яг томьёолоод үзэх юм бол би өөрөө яг одоо циркийн акробатын төрлийн хүн ер нь бол. За тэгээд ахаад жоохон урагшин ахиулаад асуухад та яагаад ингэж цирк сонгосон юм бол? Тийм энэ бол одоо маш олон жилийн өмнөх үйл явдал л да. Миний үеэл ах бас одоо дүү хоёр, үеэл ах дүү хоёр бол бас надтай ижилхэн. Бид бол гэр бүлийн циркийн урлаг байдаг. Дашин сонирхуулаад хэлэхэд бол Монгол улсын цирк 80 гаруй жилийн түүхтэй ийм циркийн түүх байдаг. Энэ жил одоо Монгол улсын циркийн 85 жилийн ой болж байгаа. Энэ 85 жилийн хугацаанд бол Монгол улсын циркээс төрсэн 3 гавьяат ах дүүгийн нэг нь бий байхгүй. Тэгээд ерөнхийдөө ахыгаа бас дагаж одоо тэр цирк дээр очиж бэлтгэл сургуулийг хардаг байсан. Мэдээж энэ гайхамшигтай одоо энэ тайзан дээр олон циркийн мундаг одоо бие бялдар гоо зүйтэй юм сайхан хүмүүсийг хараад тэгэл ерөнхийдөө өөрийн ирэхгүй шимтэж дурлал. Тэгэл нэг мэдсэн л энчээ бэлтгэл хийгээл зогсож ирсэн. Тэгээ ерөнхийдөө бол хүсэл мөрөөдлийнхөө дуудлагаар л энэ циркийн одоо энэ дугуй бөөрнки энэ алтан менежмент ерөнхийдөө одоо хөл тавьсан гэх юм уу. Тэгээд хамгийн сүүлийн үзүүлбэр нь болохоор ер нь бол бидний харж яснаас арай өөр тэр урд талынхаа тоглож байсан хүмүүстэй стил нь ч өөр, дуу хоолой нь ч өөр. Ер нь та нарт тэгж мэдэгдэг үү ер нь? Тэгээд яг хөө мэдээж бид бүхэн олон сайхан залуучуудтай чадварлаг залуучуудтайгаа ажиллаж байгаа ч гэсэн монголчуудын өөрсдийн нэг дотоод хүч бас өөр шүү дээ ер нь бол. Тэгээд энд бол бид бүхэн одоо бас бахархалтайгаар хэлэхэд бол энэ сайхан одоо асар майхан циркэд ингээ болж байгаа энэ циркийн хаалтыг хийж тоглож байгаа. Ерөнхийдөө энэ хөтөлбөрийг бид нар хааж байна гэхээр бид бүгдийн үзүүлбэр бас ямар чансаатай, ямар бас байна вэ гэдэг бол эндээс бас харагдаж болно. Тэгэхдээ бид бүхэн бол байнга л хичээж байна. Энд ч нөгөө хүн нэрээ тогс өдөө гिचээр энд ч мэдээж хүний нутг учраас энд ч бид бүхэн одоо соёл урлагаар энд ч сайхан үйлчилж, дээрээс нь бас энд ч бас сайхан л одоо соёлын үр тарихыг л одоо хичээж ажиллаж байна да. За тэгээд бас энэ удаагийн үзүүлбэр одоо энэ тоглолт нь болохоор бас хятадын маш олон мундаг салбарын одоо циркүүдтэй бас хамтар тоглож байна гэсэн тийм ээ. Тэгээд та нар одоо бас ингээд цуг хамтдаа тоглоод бас хэдэн хоног болсон байх та. Тий, ерөнхийдөө бид бүхэн одоо хятад улсад бол 6-7 сарын өмнө бол урагдж ирсэн. Тэгээд бид бүхэн одоо хятадын дандаа л одоо
аял зугаалгын бүс байдаг одоо хайнаанч гэдэг юм уу, хайкоуч гэдэг юм уу дандаа одоо аял зуулчлалын бүсүүдээр бол яг одоо энэ асар майхан цирктэйгээ ингээд ерөнхийдөө очиж тоглолтоо хийж исэн гэсэн үг. Тэгээ бид бүхэн одоо нөгөө зуны амралтын тоглолтын хүрээнд бол одоо яг Бээжин хотын одоо эн чинь яг хуучин одоо олимп болж исэн газар шүү дээ. Өвлийн олимп болж исэн газар. Тэгээ энэ өвлийн олимпийн хотхонд бол одоо яг манай цирк бол ирсэн гэдэг үйл ажиллагаагаа явуулж байгаа. За ер нь тэгээд энэ хятад хүмүүстэй хамтарч ажиллахад ямар шүү вэ ер нь? Гэхдээ тэгээд давгүй шүү дээ. Ер нь ижлэхэнд хүмүүс бид нар тий ижлэхэн л одоо сайхан найзууд байдаг бид бүхэн хурж ирээд энэ ч мэдээж бас бид бүхэн Монголдоо биш л байгаа юм чинь бас мэдэхгүй чадахгүй зөндөл зүйл байсан. Тэгээд яг циркийн урлаг бол өөрөө маш олон газар ингээд Идэрман ч гэсэн олон газар Монголд ч гэдэг юм уу дэлхийн олон газар таарж ус ажиллацгаадаг болохоор ингээд сайхан хоорондоо нөхөрлөдөг, найзалдаг их сайхан давгүй л байдаг ер нь бол нэг нэгнээсээ суралцаад л явдаг ер нь тий. 这已经是第3个项目跟我们合作了。前2个项目也是让咱们中国老百姓看到他们的高水准的演出，所以它是跟中杂的这个平台是匹配的。За Бээжин ер нь хэрэг танд. Бээжин яг бид бүхэн бас Улаанбаатар хот Монгол улстай маань ойрхон байдаг. Тэгээд ер нь бол урд нь их л одоо дайрж өнгөрч бас энэ ч бас саатчихсан түр хугацаагаар. Тий ер нь бол Бээжин давгүй байна. Мэдээж одоо сайхан уур амьсгалтай ер нь бол сайхан л байна чи бол тий. Халуун жоохон хэцүү тий халуун жоохон хэцүү байна тий. Халуун жоохон хэцүү. Хоол унд нь яаж ин болж байна? Тий хоол унд нь бид бүхэн энэ ресторан хоолчдаг. Тэгээд яг ер нь бол давгүй ер нь боломж тийм. За баярлалаа. Танд өндрөөс өндөр амжилт хүсье. Баярлалаа. Бас баяр наадмын мэд хүргэе. Одоо монголчуудад ч үндэсний их баяр наадан болох гэж байна. Тэгээд үзэгчдээ бас баяр наадмын мэндийг хүргье. За та бүхэн сайхан баярлаарай. Сайхан баярлаарай.